Орой өдрийн үзэгчтэй говийн мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар үзэгч тандөрөхөд бэлэн болоод байна. Уламжлалт ёсоор та бүхэндээ мэдээллийн хөтөлбөрийн тавч агуулгыг хүргэж байна. Зүгийн уур хөтөлбөрийн хүрээнд англи хэлний 5 багшийг Филиппин улсад сургана. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас өнгөрсөн онд хийсэн онцлог ажлууд болон энэ онд хийх ажлуудаасаа танилцуулж байна. Хүйтний удирдал эхэсэнтэй холбоотойгоор амьсгалын замын зочмог халдвар нэмэгдэж байгаа учраас дараах зөвлөмжийг хүргэж байна. Big Mart гэр ахуйн барааны дэлгүүртээ энэ сарыг дуустал хямдралтай худалдааг явуулж байна. Нийгмийн даатгалын тухай шинээр хэрэгжих хуулиудын талаарх мэдээллийг хүргэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгийг одоо хүлээн авч үзнэ. Эхний мэдээллийн үргээ манай аймагт төрийн албан хаагчтай гадаадд сургаж ур чадварыг дээшлүүлэх зүгийн уур хөтөлбөрийг хэрэгжүүлж 2017 онд 240 хүнийг хамруулсан байна. Харин энэ онд 5 англи хэлний багшийг Филиппин улсад 100% тэтгэлгээр сурах гар боллоо. Бид хамтдаа аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд зүгийн уур дэд хөтөлбөрийг Өмнөговь аймагт 2 дахь жилдээ хэрэгжүүлж төрийн албан хаагчдыг гадаад улсад урт болон богино хугацааны сургалтанд хамруулж байна. 2017 онд нийт 240 хүнийг хамруулж туршлага судлуулсан бол өнөөдөр 5 англи хэлний багшийг Филиппин улс руу 100% тэтгэлгээр сургахаар болж гэрээ байгууллаа. Өмнөговь аймгийн хэмжээнд нийт 43 англи хэлний багш ажиллаж байгаа бөгөөд энэ хөтөлбөр хэрэгжих хугацаанд бүгдийг нь гадаадд туршлага судлуулж сургана гэдгийг аймгийн засаг дарга наран онцоллоо. Багш нартайгаа хамт ингээд зүгийн хөтөлбөрийн тогтворт хамрагдаж явж байгааг маш их баяртай байна. За одоо бид нар энэ газар энэ сум орон нутаг орон бүгд одоо бид нарт итгэл найдвар хүлээлгэж одоо гадаад хэлээ сайн суралцж ирээрэй гэж бид бүхнийг ингэж явуулж байгаад баяртай байна. Одоо бид нар одоо итгэлийн алдахгүй сайхан суралцаад бүгд хааж өгдөгтэй бүгдээ одоо энийг түгээх болно үргэлжлүүл. За баярлалаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би ноён сумын гадаад хэлний багш байгаа. Тэгээд зөвхөн хөтөлбөрт одоо багцсан да маш их баяртай байна. Ямар ч гэсэн очиод улсын бол тодорхой хэмжээний бид үзэж судалсан байгаа. Тэгээд очиод ямар ч гэсэн сайн сонсголоо хамгийн түрүүнд одоо бид нар бол байнга ингэж гадаад хүмүүстэй ингэж учиргүй олон дахин байнга харьцаад байдаг учраас хамгийн түрүүнд сонсголынхоо чадварыг л дээшлүүлэнтэй гэж бодож байна. Филиппин улсад ингээд суралцахаар 5 багш Өмнөговоос одоо явж байна. Тэгэхээр одоо бидний одоо зорилго гэх юм бол одоо англи хэлний сайжруулах, яриагаа л одоо сайжруулах л зорилготой л одоо явж байна. Түүнчлэн хөдөө сумдын багш нар зүгийн уур хөтөлбөрт хамрагдаж байгаа нь уг хөтөлбөрийн хамрах хүрээ сайн гэдгийг харуулж байна. Мөн Өмнөговь аймгийн зүгийн уур хөтөлбөрийн хүрээнд үнэхээр бид Өмнөговь аймгийн газар тариалан эрхлэгчид нийтдээ нэг 10 хүн тамийн мөчлөөр туршлага судлах одоо суралцах чиглэлээр бол яваад ирлээ. Тамийн аймагт бид нар өнөхөр туршлага судлаж явж байхад бол үнэхээр орон нутгаас бас бид нарт одоо дэмжих, туслал цаа үзүүлэх одоо төр засгаас бол дэмжлэг цаа бол маш чухал юм а гэдгийг бол тэнцээс ойлгож авсан. Яагаад гэвэл одоо тэнд тамийн аймагтаа бол одоо хөдөөж ухаан газартаа болохоор лабораторитой. Тэндээ бол өрийг бол одоо ингээд судалгаагаар одоо судалж өгдөг. Нөгөө газар тариалан эрхлэгчтэй. Тэгээд тэр өрийг шинжилгээ судалгаанд одоо ингээ хамрагдуулахад бол одоо ямар ч үр төлбөр авдаггүй. Эргээд одоо тэр сайн чанарын өрийг газар тариалан эрхлэгчтэй бол одоо бас үнэгүй тарааж өгдөг. Тэгээд хөлөмж дотор одоо үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн одоо үйл ажиллагааны чиглэлийг бол түрүүс амар их дэмждэг. Тэтгэлэг дэмжлэгтэйгээр гадаадд сурч өгчих сонирхолтой байгаа нь 27 төрлийн байгууллагын 400 орчим төрийн албан хаагчдын дунд явуулсан судалгаанаас харагдаж байсан юм. Судалгаанд хамрагдсан албан хаагчдын 70% нь гадаадд урт болон богино хэмжээний сургалтанд хамрагдан мэдлэг чадварыг дээшлүүлэх хүсэлтэй буйгаа хэлсэн байна. Зүгийн уур хөтөлбөрийг хэрэгжүүлснээр техник технологи, гадаад хэлний хэрэглээ өндөр болж буй энэ үед нүдэн олсон ажил болж байгааг уг хөтөлбөрт хамрагдсан иргэд онцолж байна. Мөн заавал төрийн албан хаагчид гэхгүй орон нутагтаа амжилттай ажиллаж хөдөлмөрлөж яваа иргэдийг бас зүгийн уур хөтөлбөрт хамруулж байгаа юм. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас өнгөрсөн онд хийсэн онцлог ажлууд болон энэ оноос хийхээр төлөвлөж байгаа ажлуудаасаа танилцуулж байна. Тус газар нь гэр бүл хүүхэд залуус руу чиглэсэн олон ажлыг хийж байгаа бөгөөд өнгөрсөн онд Аз намхан 7 орнуудын 31-р жимбори буюу майхант цусланг болон хүүхдээ сонсох өдөр, аймгийн засаг даргын ивэлдор олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг хүүхэд бүр гэр бүлээ аз жаргалтай урандаар зохион байгуулсан байна. Мөн аймгийн хүүхдийн нэгдсэн чуулган уулзалт сургалтуудыг болон өрх гэр бүлийн хөгжлийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд гэрдлэх ёслолын өргөөг тохижуулан үйл ажиллагааг нь томилжуулсан зэрэг олон ажлуудыг хийсэн байна. Өнгөрсөн жил бол бид нар
бүх одоо юу багуудаа хөршийн холбоо гэдгийг бол байгуулсан. Тэгээ хөршийн холбоо яаж ажиллаж байгаа арга зүгээр нь бид нар хангасан. Дээр нь одоо тэр хөршүүд нийлээд айл хөршүүд нийлээд тэр хавь ойртой байгаа одоо айлуудыг хэн нэзгүй байгаа, хэн нь хүүхдээ хараад гэртээ сууж байгаа ямар хүн байгаа, өндөр настай орж гарч чадахгүй ямар хүн байгаа, хүүхэд нь ганцаараа суудаг, эцэг нь хөдөө байдаг ийм ямар хүмүүс байгаа, арх уугаад агсан тавиад байдаг ямар хүмүүс байгаа. Энэ болгоны одоо судалгаа гаргаад ажиллаж байна. Энэ жил бол өшөө одоо сайн айл болгондоо хурц ажиллах боломжийг хангаж ажиллана гэж ингэж бодож байгаа. Дээр нь одоо бид нар бол клуб дугуйлангуудыг бол нэлээд дэмжиж ажиллана гэж ингэж бодож байгаа. Өнгөрсөн онд бол бид нар хоол одоо хийдэг хүсэл сонирхолтой залуучуудыг нэгтгэж одоо нэг ийм дугуйлыг эхлүүлсэн. Дээр нь бид нар оёдлын одоо 2 чиглэлээр гэртээ одоо хүүхдээ харж байгаа эмэгтэйчүүдэд ээжүүдэд зориулсан ийм клубыг бол эхлүүлсэн. Тэгээд нөхөртөө дээл хийсэн, өвлийн хөвөнтэй дээлүүд хийсэн, мөн одоо хүүхдээ дээл хийсэн ийм одоо ээжүүд маань бол маш их баяртай юм байсан. Одоо энэ клуб дугуйлангуудынхаа үйл ажиллагаануудыг бид нар илүү сайжруулад ингээ явна гэж бодож байгаа. Мөн одоо хөдөлмөр эрхэлж байгаа онцгойлон одоо өв уламжлалаа хадгалсан ийм одоо үйлдвэрлэлийг хийх хүсэл сонирхолтой залуучуудтайгаа бид нар бас энэ жил бас нэлийн төлхөө ажиллана гэж бодож байгаа. Өнгөрсөн онд бол нэг одоо 8 дугаар багийн нутаг дэвсгэрт харьяалагддаг одоо нэг залуу байгаа. Энэ хоригдлгээ тэр сураар одоо сур ширээр бүтээгдэхүүн хийж үйлдвэрлэдэг, тэр бугуйл хийдэг, дээр нь одоо чөдөр ногт хийдэг. Одоо тэр нутагт бол одоо нэг л одоо настай хүн байна. Энийг одоо бид нар цааш нь сурч ингэж бусад одоо залуучуудаа заамаар байна. Би бол ийм зүйлүүд хийсэн гэж барьж ирсэн. Тэр бүтээлийг хараад бол бид нар тэр одоо хамгийн тохиромжтой шир сурных нь материалыг бид нар авч өгөөд тэгээд одоо өшөө хийгээрээ өшөө сургаарай гэд ингээд явуулсан байгаа. Тэр хүүхдтэйгээ бид нар одоо тэр өксөс сонирхол нэгдсэн залуучуудаа нэг баг болгоод бид нар бас ингээд цаашаа дэмжиж ингээд ажиллах бол өсөж сонирхолтой байна. Хүүхэд хөгжлийн төлхөр хөтөлбөрийн хүрээнд Булган сумын нутагт Булгатай хатад хэмээх газар хөдөлмөр туслан 3 ээлжир зохион байгуулж 60 хүүхдийг хамруулж байсан бол энэ жилээс уг үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн Баян талаас мунд явуулгажээ. За өнгөрсөн жил бол манай байгууллага нь хүүхдэд чиглэсэн хүүхдийн хөдөлмөр тусланг бол шинээр ажиллаж эхэлсэн. Булган сумын нутаг дэвсгэрт газар тариалан мал аж ахуйн чиглэлээр хүүхдүүдийг сургах ийм хөдөлмөр тусланг бол нээж ажилласан байгаа. Энэ жил энэ хөдөлмөр туслан манаас дахиад ажиллана. 7 сар 8 сард бол энэ хөдөлмөр туслан маань бол ажиллах юм аа. Тэгээд нодны жил Булган сумын нутаг дэвсгэрт хийжсэн бол энэ жил Баян талаас сумын нутаг дэвсгэрт бид нар энэ хөдөлмөр туслангаа гарганаа. Тэгээд хөдөлмөр тусланд амрах хүсэл сонирхолтой ахлах ангийн хүүхдүүдийг газар тариалангийн чиглэлээр, мал аж ахуйн чиглэлээр амрах хүүхдүүдээ бид нар одоо ингээд бүртгэж байна. Мөн одоо өнгөрсөн жил бид нар мал аж ахуй руу газар тариалан руу одоо чиглэсэн сургалтуудыг хийжсэн чөлөө цагийг бол тэр зүйлд зарцуулж исэн бол энэ жил бас яг тэр амралтын байгаль орчинтойгоо харьцах, тэр мал аж ахуйгаас газар тариалангаас сурахын хажуугаар бас өөр хөгжүүлэх тоглоомын аргаар хүүхдүүдээ одоо тэр захим орчинд одоо яаж бид нар зөв зохистой одоо харьцах ёстой юм бэ? Мөн одоо эрүүл мэндийн бид нар яаж захин хамгаалах ёстой юм бэ? Одоо бид нар өдрийнхөө дэглэмийг яаж гаргах ёстой юм бэ? Хүүхдүүдийн чиглэсэн юм сургалтуудыг бид нар бас нэлээд хөдөлмөр туслан дээр зохион байгуулахаар тусгай хөтөлбөр гарган ажиллаж байна. За мөн одоо бид нар нодны жил бол буянт хүүхдийн тусланда 500 хүүхдийг бол хамруулсан байгаа. Энэ жил бид 1500 хүүхдийг амруулах одоо төлөвлөгөөтэй байна. Энд бол нас насны онцлогтон тохируулаад цаг улиралд нь хүүхдүүдээ бас хүсэл сонирхлоор нь ингэж ялгаж одоо хүүхдүүдээ хувааж хамруулах ийм одоо төлөвлөгөө гаргаад бид нар бол ажиллаж байна. Энэ жилээс туслан дээрээ гэр бүлийн ээлж, залуучуудын ээлж гэж гаргахаар төлөвлөж байгаа юм байна. Мөн баг, клуб, дугуулангын үйл ажиллагааг дэмжин залуучууд руугаа чиглэсэн олон ажлуудыг хийж ажиллахаар төлөвлөж байна. Энэ жилээс бол бид залуучууд руугаа чиглэсэн одоо үйл ажиллагаануудыг бас нэмж явуулах байгаа. За мөн одоо
энэ туслангийн одоо ээлжүүдийг хөтөлбөрүүдийг жагсаалтаар ингээ гаргана. Тэгээд хүүхдүүд маань эртнээс одоо туслангийн бие аль ээлжинд ямар хүсэл сонирхлоороо одоо явах вэ гэдэг ийм юмнуудаа бол эрт одоо танилцаа тэгээд шийдвэрээ гаргах ийм боломжийг бол бид нар хүүхдүүдэд олгоно гэж ингэж төлөвлөж байна. Мөн туслан дээр бид нар гэр бүлийн ээлж гэж гаргах чинь гэр бүл хүүхдүүдтэйгээ хамтаа амрах нэг ээлжийг бид нар зохион байгуулахаар төлөвлөж байна. Мөн залуучуудын ээлжнийг гаргахаар одоо бид нар төлөвлөж байна. Мөн гэр бүлд зөвлөгөөх 2 төвийг нэмж эх 7 хоногоос нээлттэй хийснээр үйл ажиллагаагаа явуулж эхлэнэ. Байршлын хувьд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартаа болон 7 дугаар багийн төвд байх юм байна. Тус гадраас сэтгэл зүйчдийг бэлтгэх сургалтуудыг зохион байгуулж байсан бөгөөд цаашдаа ч үргэлжлүүлэн явуулгаж, энэ жилийн хувьд сумдынхаа нийгмийн ажилтнуудад сертификаттай сургалтуудыг зохион байгуулах болон сургууль, сумдын бүх нийгмийн ажилтнуудын нэгдсэн уулзалт зөвлөгөөнүүдийг зохион байгуулахаас гадна залуучуудын салбар зөвлөлийг байгуулахаар төлөвлөж байна. Гэр бүл зөвлөгөө өгөх төвийг 2 одоо төв нэмж одоо байгуулад байна. Одоо удахгүй бид нар эх 7 хоногт одоо нээлттэй хийгээд үйл ажиллагаагаа эхлэх ийм одоо бэлтгэл ажлууд бол хангагдаад байна. Тэгээ нэг нь бол манай гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар дээр, нэг нь 7 дугаар баг дээр бол байгуулагдаж байна. Тэгээд энэ дээр иргэд маань бол тэр одоо сэтгэл санаа хэцүү байгаа, хүнд ярьж болохгүй байгаа. Одоо тэр ямар асуудал бэрхшээл одоо сэтгэлийн зовлон байгаа нь тэр болгоно мэрэгжлийн хүнд дуудлаад яриад зөвлөгөөгөө аваад ингээд явах юм бүрэн боломжтой. Одоо бид нар бол сэтгэл зүйчдийг бас бэлтгэх тал дээр бол нэлээд сургалтуудыг бол зохион байгуулсан, цаашдаа бид нар зохион байгуулна. Сургуулийнхаа нийгмийн ажилтнуудад одоо мэрэгжлийн одоо хүүхдийн зөвлөгөө өгөх энэ чиглэлээр сургалтыг хийгээд сертификатжуулсан. Одоо энэ жил бол бид нар сумдынхаа нийгмийн ажилтнуудад сэтгэл зүйн зөвлөгөө өгөх одоо сертификатын эрхтэй сургалтуудыг бас зохион байгуулна. Удахгүй бид нар сум сургуулийнхаа бүх нийгмийн ажилтнуудын нэгдсэн одоо уулзалт зөвлөгөөнийг бас зохион байгуулахаар ингээд төлөвлөд байна. Залуучуудынхаа одоо салбар зөвлөлийг байгуулна гэх мэтлэнгээр бол ажлууд бол төлөвлөгдөж байна. Мэдээ үргэлжилж байна. Томоо болон томоотос төвчөнд 0-5 насны болон 60-аас дээш насны ахмадууд архаг хууч өвчтөй хүмүүс ихээхэн өртөж байгаа учраас та бүхэнд дараах зөвлөгөө мэдээллийг хүргэж байна. Томоогийн мөзгөгч нь томоогийн А, Б, С хүрээний вирус бөгөөд дотроо 200 гаруй дэд хүрээтэй тэдний бүтцийн уургууд байнга багаар хувьсан өөрчлөгдөж эргэлтэнд орсноор шинэ төрлийн томоо өвчин үүсгэж байдаг. Тус өвчний илрэх гол шинж тэмдэг нь 3-4 хоног тогтвортой өндөр халуурах, хамраас шингэн нүс гоожих, бөхшүүлэн ханиалгах, хамар битүүрэх, найталгах зэрэг ерөнхий шинжүүдээс гадна бага насны хүүхдэд хамраас нүс гоожих, хоолой өвдөх шинж тэмдгүүдээр илэрч байгаа юм байна. За хүйтэн сэрүүний улирал ихсэнтэй холбоотойгоор амьсгалын замын зочмог халдвар буюу томоо тус өвчтөл бол нэлээд их нэмэгдэж байна. Вирусуудын лабораториос мэдээлсэн мэдээгээр бол 51 дахь 7 хоногт энэ амьсгалын замын зочмог халдвартай хүмүүсээс авсан сорьцын шинжилгээнд за Б хүрээний вирус томоогийн, за мөн А хүрээний H3N2 вирус хүн амын дунд бол идэвхтэйгээр тархаж байгаа. За мөн энэ хоёр вирусын зэрэгцээ респиратор синцитал вирус, риновирус, коронавирус гэсэн ийм төрлийн вирусууд энэ амьсгалын замын халдварыг үүсгэж байна. За амьсгалын замын өвчлөл маань ихвчлэн 0-5 хүртэл насны хүүхэд, за 60-аас дээш насны өндөр насны хүмүүс, за мөн архаг хууч өвчтэй иргэдийн дунд одоо нэлээд хүндрэл үүсгэж явж байна. За энэ удаагийн томоогийн одоо хамгийн гол илрэх шинж тэмдэг бол за халуурах, ялангуяа өндөр тогтвортой өндөр халуурч байгаа. За халуун бууруулах хэмэд тэр бүхэн буурахгүй 3-4 хоног ингэж өндөр халуурах, за хамраас шингэн нуус гоожих, за бөхшүүлж ханиалгах, хамар битүүрэх, найтайлгах гэдэг ингээд ерөнхий шинжүүдээс гадна бага насны хүүхдэд бол хамраас цус гоожих шинж илэрч байгаа. За мөн бага насны хүүхдэд бол насан туршид хоолой сөөх, за амьсгал бачуурах өөрөөр хэлбэл хятнаа амьсгалах манайхнаар хэлж ярьснаар бол одоо нөгөө ларингитийн шинж тэмдгээр ингээд илэрч байна. Мөн дулаан ховцлох буюу малгай оролтыг хэрэглэж занших болон эмчилгээний талаар зөвлөгөө өглөө. За эмчилгээнд юу анхаарах вэ гэхээр хамгийн гол зүйл бол баарахгүй дулаан хувцлах ёстой. За дулаан хувцлах гэдгээр манайхаа яадаг вэ гэхээр за ерөнхийдөө хувцсан бол ингээ өмсчдөг, малгай оролт ерөөсөө өмсөж одоо хөвшдөг. Тийм учраас дулаан хувцлах гэдэг дээр малгай оролтыг бол одоо тогтмол хэрэглэх, гараа угаах, за мөн илчлэг сайтай буюу тэжээллэг хоолунд идэх, за бүлийн шингэн маш сайн уuna. За бүлийн шингэн гэдэг дээр ямар шингэн орох вэ гэхээр буцаасан ус юм уу цэвэр ус,
За шингэн байх уу, шингийн хярам мэдрийг бол одоо бага насны хүүхдэд өгнө. За энгийн уудгаас 2-3 дахин илүү бол одоо уулах нэ. За мөн ингээ ханиалгаж байгаа тохиолдолд ханиалга намдах хоргоо зөөлөн эмийг бол хэрэглэнэ. За энд бол юу байх вэ гэхээр ансны шүүс ээж болно, цэцэрэг нээж болно. За дээрэс нь кальц глукинат ийм гар дуурах зөөлөн эмээр хэрэглэнэ. За антибиотик бол энэ удаагийн амьсгалын замын өвчлөлт бол одоо их нөлөө байхгүй байгаа. Харин бага насны хүүхдийг дараах шинж тэмдэг илэрвэл яаралтай эмч эмнэлгийн байгууллагад хандахыг зөвлөж байна. Хүүхдэд дараах 2 шинж тэмдэг илэрх юм бол яаралтай эмчэд үзүүлнэ. За үүнд ямар шинж илэрх вэ гэхээр нэгдүгээрт нь амьсгал улшрах шинж тэмдэг. За амьсгал улшрах шинж тэмдэг гэдэг маань яг гэхээр хүүхэд хэвийн хээсэн илүү хурдан ойр амьсгалах шинж байх юм бол бид нар амьсгал улширч гэж үзнэ. За хамгийн гол нь бид нар энэ дээр амьсгал улширч нөө яаж үзэх вэ гэхээр хүүхдийн амьсгалыг 1 минутын туршид 50 байх үед нь уйлаагүй одоо мэмэ хөөгүй байх үед нь бид нар амьсгалыг 1 минутын турш тоолох ёстой. За 0-2 сар хүртэл хүүхдийн амьсгал 1 минутанд 60 буюу түүнээс дээш байх. За 2 сараас 12 сар хүртэл хүүхдийн амьсгал 1 минутанд 50 буюу түүнээс дээш болох. За 12 сараас 5 хүртэл насны хүүхдийн амьсгал 1 минутанд 40 буюу түүнээс дээш амьсгалж явах юм бол бид нар хүүхэд амьсгал улширсны шинж байна гэж үзэх нь байна. За хоёрдугаарт нь С чонхолцох шинж тэмдэг гэж байгаа. С чонхолцох шинж тэмдэг гэдэг маань яаж илэрх вэ гэхээр хүүхдээ ингээ нүцгэлээд цээжийн нүцгэлээд харна. Тэгэхээр нөгөө өрц хавирганы доод хэсэгт бэхлэгдсэн хэсэг маань амьсгал авах үед доошоо ингээд дотгошоогоо ингээд татагдаж байх юм бол бид нар С чонхолцох шинж илэрч байна гэж үзнэ. За хэрвээ хүүхдийн амьсгал улшроод С чонхолцох шинж илэрч явах юм бол шууд уушгины хатгалгаа гэж үздэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас. Тийм учраас энэ 2 шинж илэрх юм бол хамгийн ойрхон эрүүл мэндийн байгууллага өрхийн эмнэлэг юм уу бүсийн онцлог эмчилгээний төв сум өрхөйхөн эмнэлэгт хандах нэ. Дараагийн мэдээллийг хүргэе. Эрдэнэ-Гүнговь хязгаарлагдмал хариуцлагатай компани нь олон чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бөгөөд мөн Эрдэнэ-Гүн төв Big Mart супермаркетта сар шөнийн хямдралтай бодлогыг зарлаад байна. Мөн тус компани нь Big Mart гэр ахуйн барааны супермаркетыг ажиллуулж байгаа бөгөөд энэхүү дэлгүүр нь сар шинийн баяртай холбогдуулан хөргөгч, бүрэн автомат угаалгын машин, хагас автомат угаалгын машин, зурагт, хөлдөгч, тоос соргогч гээд бүх төрлийн цахилгаан бараандаа 10-аас 30%, гэр ахуйн бараандаа 10% супер хямдрал зарлаад байгаа юм байна. За манай Эрдэнэ-Гүн төвийн нэг давхурд байрлах Big Mart дэлгүүр маань одоо гэр ахуй болон электрон цахилгаан бараа, ерөн хүний хэрэгцээд бүхэл төрлийн бараа бүтээгдэхүүнийг урд хөшөөс оруулж ирэх хамгийн хямдар худалдаалдаг байгаа. Одоо 2018 оны хамгийн анхны супер хямдралыг зарласан байгаа. Үүнд болохоор одоо бүхэл төрлийн электрон болон цахилгаан бараанууд орсон байгаа. Эдгээр маань одоо 30% хамгийн доод үн буюу 30% хямдарсан. Тэгээд цагаан сартай холбогдуулаад гэр ахуйн жижиг сажиг бүхэл ор хөнжлийн даав гэмшлэн бараанууд 10% хямдарсан байгаа. Та бүхэн маань дэлгүүрээр хүссэн бараа бүтээгдэхүүнээ сонгож 5 дахьтай үйлчлүүлээрэй. Тус хямдралыг энэ сарыг дуустал явуулах юм байна. Мөн хэрэглэгчдээ 3500 гаруй нэр төрлийн барааг өргөн сонголт хямдралтай үнээр худалдаж авах боломжтой боллоо. Үргэлжлүүлэн та бүхэндээ эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтсээс бэлтгэсэн мэдээллийг хүргэж байна. Тэтгэврийн насны үйлчлэл мөн энэ сараас хэрэгжиж эхлэх юм байна. Өмнө нь эрэгтэй 60 настай тэтгэврт гардаг байсан бол энэхүү хуулиар 60 нас 6 сартаагаас тэтгэврт суух эрх үүснэ. Харин эмэгтэй 55 нас 6 сар, 50 нас 6 сартаагаас тус тэтгэврт гарах эрх үүсэж байна. Ийхүү тэтгэврийн нас 2037 оны хүртэл 6 сараар нэмэгцээр эрэгтэй эмэгтэй хүмүүс 65 наснда тэтгэврт суух эрх үүсэж байна. Мөн энэ хуулинд улсад хэрвээ 20 жил 6 сараас дээш нийгмийн даатгал төлсөн байвал 60 нас хүрээд шууд тэтгэврт гарах боломжтой болж байна. Тэтгэврийн нас бол нэмэгдсэн байгаа. Энгийн иргэдийг бол хуучин 55 60 эсвэл одоо 65 болж ингээд өссөн байгаа. Энэ бол бас энэ оноос ингээд хэрэгжиж эхэлнэ. 65-ыг бол шууд нэг дор нэмэхгүй. Эрэгтэй 60 нас 6 сар хүрсэн даатгалагч одоо тэтгэвртээ гарах эрх үүснэ. Мөн эмэгтэй 55 нас 6 сар хүрсэн бол тэтгэвртээ гарах эрх үүснэ. Ирэх 19 онд бол эрэгтэй 61-тэй, эмэгтэй 56-тай одоо тэтгэврт тогтоолох эрх үүснэ. Энэ бол жил тутам ингээд 6 сар нэмэгдэж яваад 65 нас хүртэл ингээд нэмэгдэж явах юм тооцоод байгаа. За мөн энэ хуультай холбоотой өөр иргэдэд илүү нээлттэй шинэ боломж олгосон нэг заалт бол мөн хэрэгжихээр гарч ирж байгаа. Энэ бол тухайн иргэнийг заавал 60 нас 6 сартай 61-тэд ингээд
тэтгэвэр тогтоох гэсэн хатуун шаардлага тавихаас өмнө тухайн иргэн 60 нас хүрсэн үедээ энэ 2018 онд хэрвээ 60 нас хүрчээд ажилласан хугацаа нь 20 жил 3 сар буюу түүнээс дэш хугацаагаар ажилласан бол тухайн иргэн дээр заавал 6 сар нэмж тооцохгүйгээр шууд 60-тайд нь тэтгэвэр тогтоож болохоор ийм бас шинэ залт орж ирсэн байгаа. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль малчтын тэтгэврийн насыг 5 жилээр урагшлуулахар заасан нь энэ сараас эхлэн хэрэгжиж байна. Уг хуульд улсад 20 жил ажилласнаас 15 жилд нь малчнаар ажилласан 55 нас хүрсэн эрэгтэй, улсад 15 жил ажилласнаас 12.6 жилд нь малчнаар ажилласан 50 нас хүрсэн эмэгтэйд тэтгэвэр тогтоох эрх зүйн орчин бүрдэж байна. Малчин иргэн бол энгийн иргэнтэй адилхан эрэгтэй 60 нас, эмэгтэй 55 нас хүрчээд тэтгэвэр тогтоолгодог байсан бол энэ оноос эхлээд эрэгтэй 55, эмэгтэй 50 настай тэтгэвэр тогтоолох эрх үүсэж байгаа. Тэгэхдээ тухайн иргэн бол бас болцолтой байгаа. Нийтдээ 20 жил ажилласан. Үүний 15-аас доош жил нь малчнаар ажиллаж тэтгэврийн даатгалын шимтгэлийг төлсөн эрэгтэй 55 нас хүрсэн бол малчнаар тэтгэвэр тогтоож байгаа. Эмэгтэй мөн нийтдээ 20 жил, үүний 12 жил 6 сарын тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн бол 50 настайдаа малчнаар тэтгэвэр тогтоолгож байгаа. Харин ээжүүдийн нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг төрөөс хүүхдийнхээ тоогоор 1.5 жилээр нэмэгдүүлэн тооцогдох байсныг хойшлуулан дараа жилээс хэрэгжүүлэх юм байна. Мөн 1995-аас 2017 оны нийгмийн даатгалын нөхөн төлөх хугацааг болон малчнаар ажилласан хугацааг 1.6 жилээр нэмж тооцох хугацааг хойшлуулад байна. Мэдээллийн хөтөлбөр энэ түрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.